Хүүхэд хөгжөөл гэр бүлийн боловсролын төв нь эцэг их асран хамгаалагч нарыг хүүхэдтэйгээ илүү ойр дотн харилцах боломжийг олгох боловсролын тэгш гараа төсөл арга хэмжээг 133 дугаар цэцэрлэгт хэрэгжүүлж байна. Төслийг Монгол Улсын их хурлаас баталсан төрөөс боловсролын талаар баримтлах бодлогын 3-2-т сургуулийн өмнөх боловсролыг хүүхдийг сургах, сургуульд бэлтгэх гэсэн зорилгоос илүүтэйгээр хүний хөгжлийн үндэс, өөрийн онцлог чадвар, бүтээл зүйлээрээ хөгжих, насан туршийн боловсролын суурь үе хэмээн хөгжүүлнэ гэх зорилтын хүрээнд зохион байгуулж байна. Мөн энэхүү сургалт нь Монгол орон даяар сургуулийн өмнөх болон ерөнхий боловсролын сургуулиудаар хэрэгжинэ. Томчууд маань нөгөө хүүхэд гэдэг нэг юм бүлэг үүсгдэг бол бид нэр 2-3 настай хүүхдэд яг юу төлөхөө анхаарах юм. За 3-4 настай хүүхдийн онцлог нь юу вэ? За дээрэс нь эцэг эхчүүд маань одоо жишээлбэл цэцэрлэгийн байгууллагаас хүүхэд маань тодорхой хэмжээний хөтөлбөрийн дагуу сургалт авдаг бол гэр бүлийн зүгээс тухайн хүүхдийг хөгжүүлэхийн тулд юунээр алдаа гарах гэдэг энэ зэрэг нь бол яг судалгааны үндсэн дээр ингээд сургалтад ороод бай цэцэрлэгүүдтэйгээ хамтарч ажиллаад ингээд явж байгаа. Суралцагчдын бүхэл талын оролцоог нэмэгдүүлж, сургуулийн өмнөх боловсролын хөтөлбөрт нийцүүлэн, нас хүйс, сэтгэхүйн онцлог тохируулж, зурагт дүрс тэмдэгт, мэдээллийн утга санааг ойлгох, илэрхийлэх, тайлбарлах чадварыг хөгжүүлж, хэл яриа, авиа зүй, математикийн болон захин технологийн энгийн төсөөллийг нэмэгдүүлэн, багшийн заах аргын чанарыг дээшлүүлж, эцэг их асран хамгаалагчдын оролцоог нэмэгдүүлэхэд оршино. Монгол улсад